Андуураад. Тэгээд нэг хөдлөөж байгаа юм шиг гүйш юм шиг ингээл. Энэ хашаа нурчихсан юм байна, тийм ээ. Энийг буулгах юм шиг. Аа, зөөц. Энэ олон жил болсон нэг. Энийг нөгөө Энэ чи Батхах юм шүү дээ. Тэ, Батхах. Ингээд жалга байгаа шүү дээ. Тийм, жалга байгаа. Айгаал тий. Хэмээ донжин. Аймаар. Аа, унаад явахаараа. Жоохон байхад аймаар жалга шиг байсан, одоо юу ч. <laughs> Тий. Одоо бол жоохон Бүх юм л том санагдаад. Тий, бүх юм том санагддаг. Тэр урд дуран тоороо тэрийг бол яадаг байсан юм бол тоо. Би тэр дахиад оны тэнд байхад усанд явсан. Хоёр тунгаа тэгнээд усанд яваад, усанд явах байх одоо. Усан дээр очиод ус хийж өгөөд намайг унуулаад явуулчих гэрлөө. Ирсэн чинь тунгийн өрөөсөө бөглөө байгаагүй. Тэгсэн чинь манай ээж гарч ирээд усаа буулгаад авахдаа өрөөсөө бөглөө алга гэсэн. Би ямар алга болгосон юм. Үүлээ цаг чинь өөдөөс. Аймаар солиотой. Би ямар алга, тэр чинь тэгээд бас бараг надаас айж байгаа юм шиг хэлж байгаа. Энэ усны бөглөө нэг нь алга гээд бараг загнахгүй тэгж хэлж байгаа. Би ямар алга болгосон юм гээд уйлаа загначихдаг байж лээ. Энэ хавь чинь ганц нэг мод байгаа юу? Байхгүй юу? Мод. Нүдэнгийн юу тэнд байхад чи ирж байсан. Тийм байх. Тэгвэл би яг энд нөгөө юу лээ? Өвдгийн тэнд. Мэн битээр яг тэр модтой газар тэмээтэй яадаг гэсэн байхгүй юу? Тэгэхэд тэгвэл нэг унаг олоод ирж байсан хөдөөнөөс. Нэг хүн унаг олоод байсан чи Баяа ямар хөөрхөн гэсэн яг нүдийг ингээ Нэг модтой газар байсан. Тийм шүү дээ. Тэр чи модтой байдаг. Өвдөг байхгүй энэ юуны урдах нь. Өвдөг цогт. Би тэр дагуулад ирсэн чинь баяраа дахиж аваад хүн асаж өгсөн шүү дээ. Шонх асаж өгсөн. Хэн асаж өгсөн. Нэг хүн асаж өгсөн шүү дээ. Яг ганц нэг модтой газар мэн битээр тэмээтэй явж байсан. Энэ зөнччих. Тавцыг яасан гэнэ, өрөөс нь тавцыг өрөөс нь тавцтай машиндаа суучихсан заа юу. Нэргөө энэ энийх вэ гэсэн чинь. Оо байж байж гэж. Дэлгүүр очсон ш. Одоо тэг ингээд өрөөс хөл дээ. Би зураг авахгүй чи эргээ шууд хоёр гутлаа бариад явгаа явсан шүү дээ наадмаар. Талбай дээрээс явахдаа хөл өцгөө явсан. Баах машинууд хөл өсгөө явсан шүү дээ. Энэ ч одоо яг юу нэр нь юу лээ? Хар амын бууц. Харын аман нууц. Харын аман нууцаа. Бууц юм уу? Бууц уу? Харын аман бууц. Энэ овоод аймаар өндөр юм. Энэний уруу оруулчихдаг тий. Тэгэд одоо ийм намхан. Энэ овоо хүн болгон тэр том зураг авах. Тэр удаа аймаар гол. Манай тэр одоор гараа явна гэхээр ихгүй хол тэр хол тэр аймаар хол. Тэр овоо тэр арга үүж аваад бид тавьчаад ааваа гацаад энэ дагаад байгаа. Энэ хойшоогоо бас юм дээр гардаг байсан юм тийм. Энэ ард дээр төмөртэй байгаа. Тэгээ тэрэн дээр нэг гарахгүй. Тэрэн дээр гарна тэр нь аймаар хол тэр хол руу явж яах гэдэг. Энэ дээр тэр цэвэрлэлийн урд Гэр нь тэндээ юу? Мөнгө ах. Гэр нь тэндээ тий. Байшиндаа амьдран зун гэрээнд очив. Морь ер нь байгаагүй юм уу? Морь ер үгүй. Ажиг Ер нь морь ховор манайх ер нь. Тэмээ голдуу унаа. Тийм тэмээтэй л. Шарга морь гэдэг тэр голдоо далаа голд ганцаар гэдэг ууланд дардаг. Барьж авах гэж хэлсэн. Нэг бариад эргүүл тавих гэж мэдээ. Тийм. Сухар шарга гэж ганцаартай. Ер нь тэгээ ганцаараа л яваад. Ганц л адуу. Ганц л адуутай. Тэр ганц яг нэг хээр адуу аргуун тэр нэг гэдэг юм байсан юм нэг. Оо, аргуун хээр үл юу лээ? Аргуун хээр мор гэдэг аргуун гэдэг. Аргууны чи би мэдчихэж санаж штэ. Гэрлүүгэн аваад өгч гэрээс ийш мал хуваанд явахлаар явуулж өгөхгүй. Гэрлүүгэн болохоор аваад өгч. Хашин мор. Юу хашин морь вэ тий? Аргуун хээр гэж би мэдэж байна. Нэг мор нэндэ хээр гэдэг нь хээр мор гэдэг дахиад өөр юм байна. Тийм үү. Аргуун хээр гэж би аргууны ямар ч юм сайн санаж байна. Гэж байсан маа. Худаг нь хайш байлээ? Худаг тийш тэр баруун. Аа, тийш юу. Тэнд айл байна уу? Тэнд одоо тэгэхээр гэрэл байгаа айл байхгүй. Тэр нэг манай хөрш цүүтгэл байна гэж байсан. Ээ Аа. Баруун нүдэн чи өвдөг цаг. Ийш хараарай. Дурглаач л байгаа. Ингээд сайхан зүгээр энгийн зогсож. Энгийн ингээд зогсоод ийш хараарай. Тэр гараа нүдээр байж. Энийг нь бас чараа. Чи нөгөө 100 жилийн юм авсан юм уу? Юу? 100 жилийн ойн Чи миний алтан тол хөдөлмөрөөр авсан. Үгүй 100 жилийн ойн металл авсан юм уу? Яах юм бэ? Тэрийг олоод хажууд нь үзэх юм биш. Ийм энэ дуртай осож олон төвийн сайхан байдаг юм уу? Энд үндэсний телевиз юм л юм бэ тийм. MNB. Аа, тийм үү. Алтан төлийн эзэнгийн юм юм уу? Бид 100 жилийн металл зүүхгүй ч гэсэн гэртээ тавьсан байхад гоё л юм байна шүү дээ. Энэ ямар газрыг мэдэж байна уу? Энэ эмээгийнх өссөн газар. Одоо ингээд энэ эмээгийнх төрсэн дүү нар бүгдээр энд өссөн. Энэ ажаа мажаа мэ мэдэр энд ингээд гэрээ бариад энд ингээд хаш мал хашдаг хашаагаа барьж байна. Тэгээд энд ингээд өссөн. Энд ингээд Тэгээ нураац юм уу? Тийм, Харын аман бууц гэдэг тийм газар юм байна. Энэ нураац юм уу? Одоо ингээд эмээ нь энэ хадан дээр чам шиг байхдаа ингээд тоглож айл гэртэж тоглодог байсан газар байхгүй аа? Нураац юм уу? Тийм, нураагаад тийш зөөгөөд барьсан юм байна тэр хашааг. Одоо чи сайхан байна. Энд үнсээ асгадаг байсан энэ хоёр давны голоор ингээд. Аа. Тэмээ тэндээ бараг. Тэмээ энэ урд. Дээшээ явах нь. За дээшээ гарах юм уу? Энэ хашааны дотор өндөг байна, өндөг хагалаа. Тэгээд хавар шөнө нөгөө нэг хөхөө тогтсон юу те уйл үү гэж хашгираад байна ядаргаа те. Тэр усны шараа ягаа тослоо. Тэгээд ээж эндээс хэзээ явсан бэ? Одоо Баярах эдэртэй хамт эндээ байсан уу? Байгаа Баярахын бүр сөүлд юм чи. Явцсан байсан байх тий. Тэгээд би нэг гэрт бараг амьдраагүй. А тийм үү. Бид нар жоохон багтал нэгээ явсан тий. Төгсгөл. Мункатаас тэглэж Бат гэж ахыг хамгийн сүүлд Тий, баяр яваад ирэхэд нөгөө хааяа ирээд. Оо тийм үү. Нэг гэрт амьдарч үзээгүй Бат ахтай ингэж мэддэггүй гэж байгаа. Баттай бид нар ч юм бол харин их амьдарсан байх. Мункад болохоор зэрэг би Бат ахтай нэг гэрт амьдарснаа мэдэхгүй. Цэрэгт яваад ирсэн хоёр ийм ах байдаг гэж мэдсэн байна. Амьдрахгүй яах вэ чи манай ээж 81 онд Булгаа хэнийг Мөнхийг 81 онд сургуульд ороход манай ээж өвчтөй яваад ирсэн. Тэгэхэд тэр дунжингаа Бат байсан. Баттай бид нар амьдардаг. Тийм нэг 100 он тэр байсан. Тэгээд би бага амьдарч байсан юм мэдэхгүй байна. Нэг 100 бол нэг шавар мавар энэ юм хийгээд тэр тэр аймар шавраар юм хийдэг тий. Тун шавд байсан үгийг санахгүй. Одоо энэ айл гэртээ тоглож байсан юм тойр чалуун болооч юм байна уу? Тэр одоо Баярах туяа эгч тэр та нар л тоглож байсан юм байна тий. За Баярах туяа хоёр ч одоо тэнд Иргэлмаа жоохон байсан шүү дээ. Ажаа хоёроо усан усан хань манд явчихаар гэрлийг хаяанаас давгаар уяад. Аа харж нэ Бакраа бакраа. Тэр гал тавих гэж харж байгаа хашааны гол гал тавих гэж харж байгаа. Он дээр зайрхан хашааны цаана ээжигээ ирж явахад тавьчихдаг. Гүү зүгээр орилуулж байгаа яаж яа. Уяхаар орилчихдаг байхгүй энэ. Яг уйчж байгаа орилуулж. Тэгээд гал тавих хараад тэгж байгаа хашааны цаахан ирж явахад газ тавьчихдаг. Тэгээ нөгөө уяасаа орилуулж байвал загнуулагч бас. Энэ аймар азтай байсан байхгүй. Тэгээд азтай болохоор л тэгдэг байсан юм. Тоглоход саад авдаг гэдэг гэж уяад авчдаг байх гэж байна. Үгүй ээ. Бас тийм санаатай биш юм шиг байгаа. Орилохыг үзэх гэж байгаа юм уу яаж байгаа юм. Ээж орилуулж байсан юм. Уяад чороо Тэрүүгээр бид нар тэр Аль нөгөө нэг гэр бол яасан бэ чи? Энэ цаана. Хонио хордог. Байгаа юу? Сум харагдсан, сум харагдсан. Манай ээж тэр уун дээр энэ уун дээр өдөрт хэд гарна. Тэгэл ингэж явахдаа түлээ түгээд. Тэр шүгүүр хадан дээр тэр өрөөхөн За. А энэ дээр тэргүй байх юм тий. Би мал дээр шүүгээр явж байгаа тий. Нааш. Удаанаас авч. За жоох. Энэ та жоохон будаа аваад яах чи. Өрг. А? Шидцээ. дээр. Энэ вагон дээр. Тэр хараа. Үзэд талж. 408 зогсруул зураг авах болж байгаа шиг. Энэ араа энэ гэрээ хаалгаа нэгж орж ирнэ. Яг энэ хагархай аягны юун дээр ингээд хоолоо хийдэг, цайгаа аягалж өгдөг. Тэр хойд талд авдар ах шиг байна тэр. Авдар уу? Тэр авдар. Зүүн талд нь ор баг. Энэ хоёр нь ор. Ажиг авдар хайж Үнээсээ. Ажиг авдар мэмэ авдар гэх. Ийшээгээ бас харууц марууц гоё газар байжээ. Гэр мэрээ барьжээ. Нөмөр газар. Тэ. Энд гэхдээ бас Хоёр гэртэй юм биш. Хоёр гэртэй. Аягны шүүгэртэй юм байна. Тэр хаалгаар нар. Та хэдийн үед утас мутас байхгүй гэж ийм юмар тоглодог байсан. Энэ гоё өнгөтэй. Хой хой. Яваад өнгөт танаад уйлаад ингээ хараад байж байсан. Тэгэхээр тэр л бүр нээрээ л ингээд хамт олон хүн байхгүй яваад санаж байдаг байсан. Гоё хээтэй аягны хагархай олдвол тэр л хамгийн гоё. Тийм тий. Баарны хагархай Тийм шүү дээ. Пенсэлээр шидэн. Өөр тоглоом байхгүй. Тийм үү. Пенсэлээр шидээр юу? Өөр нэг зэвэрсэн төмөр мөмөр юунууд байна тий. Дөрөө мөрөө. Тиймэрхүү юмар бас янз янз юм. Өөр тоглоом байхгүй тэгээд чулуугаар тоглоом. Өдөөний хүүхдүүд яах Энэ мэд чи бас нэг юм болно. Манай тэр нас харагддаг те. Энэ тэр гэдэг. Дүү дүү гэрний зүрхтэй. Бороо бороо мал хуваа яваад. Тийм мал хуваа яваад хөдлөгдөж байгаа. Тэгээд яг хажууд нь айл байгаа. Хөдлөгдөж байгаа. Энэ биш ээ. Тэрний цаана байгаа. Энэ нэг ингээд хатаа ингээд хатаа дээгүүр явдаг. Тэмээ одоо давхар Зөөлхөн явдалтай тэмээ байдаг тий. Аймар ширүү явдалтай тэмээ бас байсан. Тэмцээн явдал өөр байна шиг. Танд Намбалцсан тэмээ байна шүү дээ. нааш хүрээд ирээ. Нааш хүрээд ир. Бас хаалгаар гай. Ингээд суртаж байгаа байхгүй. Ингээд суртаж байгаа байхгүй. Аль ой. Одоо ингээд тоглож байгаа гот хөө нааш хүрээд ир хоолоо идэж та гэдгээр дуу тий. Хоол нээлээ. Аа нааш. Орлоо яриад очих. Тоглохоос өглөө нэг их ажил бүтээхгүй. Манай ээж бүгдийг нэмж. Аа. Аа би хоолоо хийцмээ. Тэгэл ингээд эндээс За хоол идье. Идээ янз. Аа сайн байна уу? Энэ бол хоол. Энэ аягнууд байгаа төстэй. Аяган дээрээ тавьж өгдөг юм. Тэр чи бас яана нөгөө төрөө хэрчнэ. Хэрчиж мэрчээл янз янз болж байсан аа. Шүүстэй нөгөө өмс. Аа тий. Энэ хөнхийн хүмүүс SMS юм болж болж байгаа. <laughs> Тий. Хоол болгодог. Шороогоор цай. Эдний аягнууд Шороогоор цай гэдэг. Хоол аягалж өгөөч. Нүдэж байгаад очиад. Тий болгоод. За. За. Хоол идэх үү? Архиа өгсөн. Архиа уугаад Ээж Агсан дээр байлаа. Би нөгөө ингээд байдаг шүү дээ одоо. Бүлцгэрөө. Аа тий. Надад ч юм. Нэг шүүстэй хөнхийн ногоо байдаг. Бүлцгэр юм байдаг шүү дээ. Тэр чинь тэгээд шидээд Тэр тэгээд юу гэж хэлсэн шүү дээ. Маш сайн эмээ юу гэж хэлсэн шүү дээ. Тэгээ монголчууд чинь тийм юунуудаа дандаа өмхий мөмхий шүүстэй байсан. Албаар тэгж нэрлэдэг. Тэгээ одоо нууцлж нууцлж. Одоо тэр тэгвэл ер нь бараг уурхай бай, бараг ч гэж уурхай байцсан байл шүү. Манай хашаанд аюул тоглодог байсан. Хөнхийн ногоо чугасаа тийм шүү дээ. Биш ээ. Тэр нэг шүүстэй миний хэлээд байгаа тэр нэг хэрчдэг ингээд Шүүстэй аймар шүүстэй ингээд бэлчээсэн ингээд шүүстэй ингээд тийм юу байдаг байсан шүү дээ. Яг энийг ингээд харахад энэ жоохон тээгэлдэг юм байна тий. Энэ нэг жоохон уртлын жоохон. Аваа. Байна. Машин явбал их сайхан байдаг байлаа. Угаасаа ингээд Машин ирэхээр энэ хөдөлгөөр гарч ирдэг тий. Хоол идэх үү? Хоол. Маш чимээгүй бай даа. Машин сонсогдож байна гэл те. Манай хоёр тэтгэгээс миний мэдэхээс бараг нохойгүй намайг жоохон багтлан Янгар гэдэг нохойтой байсан. Ерөөсөө нохойгүй байдаг. Хоол идэхгүй. Тийм үү. Машин чинь дуу чимээтэй холоо сонсогддог байхгүй. Одоо нэг машин Одоо сонсогдохгүй. Хоол идэхгүй. Мэдээ Доминик. Мянгар гэж хэлсэн шүү дээ. Тэгээ манайх бас Мянгар. Тэгэхдээ тэрийг аав өгсөн юм да. Мянгар гэдэг нэрийг. За. Баярлалаа. Тэ. Тэгээ хөгшрөө өгсөн. Хөгширч хөгшиндөө тэ багш. Тэгс. Тэр юунд усан Зунууд Хоол идэхгүй. Тэр нөгөө урд талд нь чогом хагараад За би нэг хоол ажил Энэ чигээр сүүлд. А тэгсэн юм уу? А би ч тэгээд оюутан болоо явцсан. Тий, тэр чинь жоохон Сүүлд тэгсэн. Манайхан хайцээ. Манайхан хайцээ. Хоолтой явсан. Чи чинь гэрээ эзэн байгаас тий. Ямар сайхан. Өлсөж байсан арай сайхан цадтай. Аав ээж нь малдаа явцсан юм уу? Дахиад ингэ жоохон ийч. Гэтэ их идэхгүй жоохон ийч. За. Ямар сайхан хоол. Хэн хийсэн хоол юм? Би. Ёстой сайхан хоол хийсэн. Таны алдрыг хэн гэдэг? Юу гэдэг хоол юм бэ? Ямар хоол хийсэн юм? Аа. Я мэдсэн. Манайхан хэзээ ирэх вэ? Манайхан хэзээ ирэх. Аа юу. Дараагийн өдөр. Наадамд явсан юм уу? Аа, сумынхаа наадамд явсан юм уу? Гурил наадамд явсан байсан. Тэр хараа үзсэн. Гурилтай шөл их хийддэг байсан байх та тий. Юу их гоё те? Сүүтэй хоол гоё те. Сүүтэй хоол их хийддэг байсан уу? Баг уу? Би л баг. Зүгээр л айлгахаар сүүтэй хоол хийж өгнө. Энэ их хоол хийсэн байх. Хоолыг хийж дуусгахгүй бол одоо балархна энэ. Тэрийг нь өнөөдөр ирэхгүй гэсэн. Тэгэл цагаан будаатай шар будаатай шүл. Одоо Шүл биш цагаан будаатай. Аа хоол идэх. Аав нь хоол идсэн ш түрүүнд. Мантуутай шөл хийж байгаа. Тэр үед хөдөөний айлууд бол Одоо чи хоол идэх. Бороо орохоор урсдаг байсан бохоо. Сум яваад ирэхэд будаатай ургаж ингэж хийдэг юм байна. Одоо руу явах гэж мó энийг гаттал зовдөг байж байна. Юу тунтаа тэмээ өрч. Тэгээ тэмэр маань Хоол хоол идэх тэрийг нь идэхгүй хоол За. За сайн байна уу? Цай уу. Цай уу. Цай ууж байна. Сайн явж ирсэн үү өдөр гэж юм үлээ. За. Энэ амаас юм аваад яриарай. Тий. Ямар гоё хүүтэн зав ээ. За. Сайн явж ирсэн үү гэж. Одоо дараа том хоол. Том хоол. Том хоол. Та хоол идэх гэдэг. За баярлалаа. Ямар гоё. Та сайхан нааш. За чадацтай ямар сайхан юм. Танайхан хаа явсан юм? Би өдөр тэгээ би бол байсаа аваад тэгээ манай ээж аав маань чинь авчихсан. Тийм үү. За чи тэр араас гээд үзсэн юм шиг үү? За. Би байшнаа хараад гинэ. Энэ чи гэр штэ миний хөө. За баярлалаа. Би аваад Та сайхан наадаж байна. За авдар хааваа авдарнаас юм гаргаж өгөөрэй. Бэлэг гаргаж өгөөрэй. Авдраас бэлэг гаргаж өгөөрэй. Авдар мэдэхгүй. Авдар нааваа. Авдар мэдэхгүй. Энийг чи авдар Манай хоёр авдар энэ. Эй, Тэмүүлээ. Авдар энэ. Энэ дотор гоё зочиндоо өгдөг юм байгаа. Эндээс зочиндоо өгдөг юм гаргаж ир. За авдарнаас гоё юм өгөөрэй зочиндоо. Аймар их За баярлалаа. Мундаг Бодит юм авчихсан. За баярлалаа. За сайн сууж байгаарай зочин явлаа шүү. За. Займаг шүү. За баярлалаа. Манай хоёр зайрмаг байгаагүй шүү. Аа, зайрмаг байгаагүй. За. Ах авгаа аваад аймагт гэрт амьдардаг байсан. Би амралтаар очиод тэгээд нөгөө зайрмаг яцаад улсууд нөгөө аймагт гэртээ ингээд үүдийнхээ таамар тавьчаад тэгээд тэр зайрмагийг өвлөл байсан юм байна. Бүгдийг бүртгэж Жаргал мөнгөний зайрмаг. Очоод тэрнээс 10 10-аар аваад иддэг байсан. Амар байна уу? Манай аймагт тэгж анх зайрмаг авдаг байсан. Та сайхан зочж байна уу? Сүүлдээ би авцаа авдаг байсан. Барай дуу. Оо ямар. Ямар гоё цай ийцэн. Унд юм уу энэ? Зарим Болцлоо унд уу? Бартаа ингээд нөгөө зарим За, тэгээд хүүхэд ирэхээр Танайхан айцсан. Малдаа явсан юм уу? Одооны зарим. Тэгээд би бол ганцаа үлдээд бие авлаа. Тийм үү. Хоёр шисээ хариулж гин үү? За. Хороолцог идье. Хурууд идье. Идье. Хороолцог хурууд идье. Аа, идэн юм уу? Ингээд ингээд тавь өгдөг байхгүй юу? За. За. Хоол идлээ. Яасан хоолоор тайлж байна. Ямар хоол энэ? Будаатай сүүл. Будаатай сүүл гэх юм дээ, тий. Аа. Тэр аваар. За, баярлалаа. За, идээгүй. Аа, будааг нь идээгүй. За. За. Идэн дээ гэж. Идээгүй л энэ даа гэж. За, ямар мундаг юм аа тайлж вэ? Баярлалаа гэдэг. За, авдар дээр байна шүү дээ. Энэ нөгөө Одоо мөн жижиг бухны авдар тань дээр. Энэ авдарнаасаа гоё юм авч. За. За, энэ чинь юу билээ? Юу билээ чи? Юу билээ? Займаг. Займаг. За, баярлалаа. Ямар мундаг юм. Зарим. Хатан зарим. Зарим. За, дөрвүүлээ алхаад явчих. За, тийм дөрвөл алхаж. Нааш. За яв. Тэмүүлээ. Ахыгаа нийлээ авч. Ахыгаа нийлээ авч. А миний хөө цаа очин тийш суу. Сууч. За. Юу ч сайхан. Яа. Будаатай сүүл. Өөр хоол хийдэг юм уу танайх? Аа, тийм шүү дээ. Будаатай хоолноос өөр юм хийдэг юм уу? Ой, гэрээ зэ. Манайх ч будаатай хоолоос будаатай шүлгийн хоолоос өөр юм хийдэггүй. Өөр юм Байдаг юм. Сайхан наадж гэнэ үү? Яагаараа гинөө. За танай авдар ч бүр хоосон боллоо доо. Ой. Би зөндөө олон хүний дайлж хоол цаагаад хоол мундаг юм. Бас бэлэг өгсөн. Бэлэг өгсөн юм уу? За. Авлаа хоосорч бэлэг өглөө тий. Одоо хэдүүлээ гоё тэр айл руу очив. Та бол бэлэг авсан уу?.